Автотээврийн тухай хуулийн хэрэгжилтийн дагуу автотээврийн үндэсний төв төрийн өмчит үйлдвэрийн газар нь автотээврийн хэрэгслийн мэргэсэн жолоочийн шалгалт авах, үнэмлэх олгох журмын дагуу улсын хэмжээнд цахимаар шалгалтыг авч үнэмлэх олгодог. Эргэн та мэргэсэн жолоочийн үнэмлэх авахдаа тухайн ангиллын Б, Д, С, Е жолоодох эрхийн үнэмлэхээ 2008 оны 8 дугаар сарын 8-наас өмнө авсан болон мэргэсэн жолоочийн үнэмлэхний хугацаа дууссан бол шалгалт нь бэлдэж орно. Мөн тухайн ангиллын Б, Д, С, Е жолоодох эрхийн үнэмлэхээ 2008 оны 8 дугаар сарын 8-наас хойш авсан бол мэргэсэн жолоочийн сургалт явуулах эрх бүхий сургалтын байгууллагад суралцаж шалгалтанд хамрагдах боломжтой. Улс хоорондын ачаа болон зорчигч тээвэрлэлт мөн аюултай ачаа, жуулчин тээвэрлэлтээр мэргэшил дээшлүүлэхдээ 12-оос 36 цагийн сургалтанд хамрагдан онлын шалгалт өгнө. Шалгалтанд хамрагдахаар эрэхтэй дараах зүйлсийг бүрдүүлж ирнэ. Үүнд иргэний үнэмлэх, эрүүл мэндийн үзлэгт хамрагдсан хуудас, шалгалтын болон үнэмлэхний хураамж төлсөн баримт. Мэргэсэн жолоочийн үнэмлэхээ хаяж өргөдүүлсэн тохиолдолд мэргэсэн жолоочийн үнэмлэхний болон улсын тэмдэгтийн хураамж төлсөн баримт бүрдүүлж, нисдэг машин компанид барилах автотээврийн үндэсний төвийн мэргэсэн жолоочийн тасагт хандах. Нэг цонхны үйлчилгээний цахимаар И-Монголиа төрийн үйлчлэлийн нэгдсэн системээр захиалах. Хөдөө орон нутагт бол орон нутгийн автотээврийн төвүүдэд ирж үнэмлэхээ захиална. Мэргэсэн жолоочийн захим шалгалтыг нийслэл хотод автотээврийн үндэсний төвийн мэргэсэн жолоочийн шалгалтын танхим, хөдөө орон нутагт тухайн аймгийн автотээврийн төвд өгөх боломжтой. Мөн мэргэсэн жолоочийн үнэмлэхний лавлгаа мэдээллийг захимаар www.e-mongolia.mn, www.autobox.mn түүц машинаас авах боломжтой. Эргэн та мэргэсэн жолооч болсноор ажлын байраар хангагдах, цалингийн 10% нэмэгдэл авах, даатгалын давуу эрхийг С, Д ангил дээр эдлэх, улс хооронд ачаа тээвэрлэх, улс болон хот хоорондын зорчигч тээвэрлэх, жуулчин тээвэрлэх, нийтийн тээврийн болон такси үйлчилгээнд явах, овор ихтэй хүнд болон аюултай ачаа тээвэрлэх, мэргэжлийн ахисан түвшний мэдлэгтэй болох юм. Автотээврийн үндэсний төв нь мэргэсэн жолоочийн шалгалтыг иргэнд хүндрэлгүйгээр, чирэгдэлгүйгээр нийслэл болон 21 аймагт захимаар авч байна. Мэргэсэн жолоочийн үнэмлэхтэй холбоотой асуудлаа 1912 34 болон 7007 тэг тэг 16 утаснаас лавлах боломжтой.